Аливаа ард түмнийг хошин сэтгэлгээ нь хэрхэн хөгжсөн бэ гэдгээр тодорхойлдог дэлхийн нийтийн жишиг харьцаа бий. Болгарчуудыг гаврочууд гүүгээр, гүржүүдийг арача тосгоныхан гүүгээр хошин сэтгэлгээг нь төсөөлөхийн аргагүй. Түүнлүгүй адил Монгол хошин шог, Монгол сэтгэлгээ, Монголын хошин урлагийг бурятууд, дархадууд, торгуудууд гүүгээр төсөөлөхийн аргагүй. Мөн ялангуяа бурятын хошин шог дуу, харилцаа наргаа шүлэг, ламын болон Балгалсингийн явдал, Бадарчингийн үлгэр, Будамшуугийн явдал нь эл ард түмний шог хошин урлагийн охь манлайг илтгэдэг юм. Бурят хошигнолд бол дуундаан, явган шогтоон илүү хүчтэй, илүү урлагтай, илүү хүчтэй илэрсэн байдаг. Ингээд та бүхэндээ бурятын цэцэнхэн инээмсэглэл бэлэглэе. За тэр сайхандээ шогдунгаш. Энэ 1920 хэдэн оны үед энэ манай энэ арын юу байна шиг да мойлтой. Тэнд нэг залуу байгаа. Мохорх луузан гэж. А тэгээд тэр жоохон гүймхэ архинч тийм хүн байгаа шиг да. Тэгээ тэр залуу басгад шогдуу гаргаа гэх. Тэгээ юун дуу гаргаа өгөхөд мохоорх луузан гэж гаргаа гэнэ. За мөнхөм нөгөө дуугаа дуулж өгөөч бидэндээ. За тэгээ тэр шим юм. Арадаг баран хулсигэ наранжебор сэнтоно эдравандрагачим гуньегигэ архинчалозон сөрөгөно тавхарварын хулсигэ тасархэнжевор сэнтоно танкалвандрагачим гуньегигэ тамхинчалозон сөрөгөно. Хурайга таны нөгөө наксны наксахайтны юун гэж дуулагч билээ да. Хуурсны дуу юм апта. Аа тий. Мөнхөө мэдхэд нэг хайнаа дуулаач л тэрнийг. Тийм ээ, хөгшид гэж ярьдаг юм. Магахан барара момогат малжымнэну ирлэд халашынхэ баганга таньялия түврнэмгэт бавайын мажат тэрүл жархо өндөрхөн мурара гара момогат үргэн хиншавалжымнэ халашынхэ уингэ васы тэврнэмгэт ижигин мажат тэрүл жархо. Бурят зам бууж мордсон хэн нэгний андуу эндүү явдлыг чухамдаа кино зургийн хальс мэт буулган авч тааш тохирсон шог бүтээлийг дуун дээр гаргадаг. Энэ нь уртайч, шогтойч, бас халтайч. Ай нааш өрөө. Дамбагам яастра урлаг гэшүт намай ирэхэндэ тийгэж байна гүт. Юунд шамаан ирэхэд уурлах гэшвэв. Донд би яагаад ирэвшөө? Тэр хүүхэр хаан ошхонда гэртээ л хэвтэвд. Тархимны өвд нь ажил тулхам гээд гараал юу? Зөв зөв зөв. Хэлсэж ярилцсанаа мартахгүй шол бухан гэшгэжтэй ирдэ. Тийм биз дээ. Хүнд хууд дууга тарчи толгой мөвддөг болоо. Тарчи толгойг барьж үгүй штэ. Үгүй би яаж чадах хүнгүй юу? Бүр ихээр өвдөшгөлт. Үгүй юм авдаа. Хамган хүн биед хүрэхэд эм болдог явахтай биш үү? Тэгээ дээ. Йой, даван зохитхон байна да. Үгүй яага бүдүүн хүзүүн гэшвэ. Юнгэнш бухан хүзүү шинжиг байна уу да? Үгүй бухан болчихдоо яаш яаш хүн гэшвэ. Ахил ханаваа тэл дамбага хүнлээд бухан болчиход тийм юм байдаг юм уу? Одоо юм ямар гоё юм гэшвэ. Энэ чигээд л өөрөө ламын тарчи толгой. Барьж уймуулж байдаг болохчтой сэтгэл санаагаа битгий л уймуулаад байгаарай заагүй. Юун хөөрнө гээшвтэ. Танахаа ор хэнийш тийгэш яваагүй. Тийгээ албатай биш л дээ явах нь ёш. Хой. Байгаа штэ. Өөр хүний тархитлагоо уймуулж ийгэж явдаг болохчтой үгүйгүй. Үгүй да юм хөөрнө гээшвтэ. Олон юм буй яригти. Тэгээ би заавал ирэх ёстой хүн гээшв. Явах юм.